Авралаа үзлээ авлаа нэвтрүүлгээр та бүхний хэдийний танил болсон Ото Турк хүчний дэлгүүрээс хүргэж байна. Тэгэхээр Ото Турк хүчний дэлгүүрт маань 2015 оны цоо шинэхэн загварын одоо коллекцүүд хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр та бүхэн одоо өнгө болон за хээний өргөн сонголттойгоор эндээс хөшиг болон чүүлний материалыг худалдан авснаар Ото дэлгүүрийн хамт олон та бүхэнд таны хүссэн загвараар одоо хөшгийг тань урлаж өгөхөд бэлэн байна. За, тэгэхээр намар цаг ирсэнтэй холбогдуулан одоо 20 найрын цаг болж байгаа шүү дээ. Тэгэхээр Ото дэлгүүрийн хамт олон зарим одоо хөшгөндөө 50% хямдралыг зарласан байна. Тэгэхээр та бүхэн хүрэлцэн ирээд өөрсдийнхөө одоо сонголтоор, тийм ээ, маш олон нэр төрлийн одоо өнгө болон одоо хээний сонголтыг бол танд санал болгож байгаа юм байна. За, үүнээс гадна Ото дэлгүүрийн хамт олон Турк улсын Истанбул хотоос одоо төрөл бүрийн гэр ахуйн одоо бараануудыг бас авчирдаг байгаа. За, үүнд жишээлэх юм бол, тийм ээ, ор хөнжлийн даавуу, за нүүр гарын альчуур, за эрэгтэй эмэгтэй дотуур хувцас гээд гэх мэтчлэн одоо хүүхдийн бас бэлэн хувцас гээд маш олон төрлийн чанартай хувцснуудыг бас хямд үнээр та бүхэнд санал болгож байна. За, тэгэхээр нярай хүүхдтэй эхчүүд маань бас анхаарлаа нааш хандуулаарай. Ото Турк хүчний дэлгүүрийн хамт олон маань Турк улсаас хямд чанартай памперсыг бас оруулж ирдэг юм байна. Тэгэхээр та бүхэндээ Sheko брендийн одоо хүүхдийн живхийг та бүхэн санал болгож байна. Үнийн хувьд боломжийн чанартай ийм памперсыг бол манай зарим үзэгчд бол байнга хэрэглээд одоо ер нь мэддэг болчихсон байгаа. За, үүнээс гадна одоо Турк улсын материал сайтай хүүхд нярай хүүхдийн болон арай том хүүхдийн хувцснууд бол бас эрэгтэй эмэгтэй төрөл бүрээрээ Ото дэлгүүрт бас хүрэлцэн ирсэн байдаг. За, үүнээс гадна бас Турк улсын одоо сайн чанарын шилэн эдлүүдийг бас та бүхэн санал болгож байгаагаар бас онцлог байгаа. Ото дэлгүүрийн хаягийг дуулгая. Тэгэхээр төмөр замын Бариатай чуулгын баруун талд одоо Ото Турк хүчний дэлгүүрийн одоо салбар маань байрладаг. Үүнээс гадна мөн 13 дугаар хороололд тэр хавиар амьдардаг иргэд маань бас анхаарлаа хандуулаарай. Тэгэхээр Сандай худалдааны төвийн эсрэг талд Эко худалдааны төвийн 2 дугаар давхрын 13 дугаар павильонд очсоноор та бүхэн эдгээр сайхан одоо Турк улсын чанартай бараануудыг боломжийн үнээр бас авах боломжийг.